бұрын бүтелең юность негіделі. Руслан Людмила Хойыр, Александр Сергеевич Пушкин әргіласы седігін бүтелі. Кинозғады үтсін Бүтушко Балотин, Ерүхен әрілуш Александр Бүтушко, Ерүхен зұрғылаш Глен Захаров, Ерүхен зұрач Серганов. Кузьмин схоч Тихон Хренников. Рудит, Руслан, Валерий Козинец, Людмила, Наталья Петрова, Харшильтин, Владимир Федоров, Наинат, Мария Кабнис-Серко, Владимир Наинт, Абрикосов, Финт, Ясулович, Босат Рудит, Армутсын дұғылықшы. Эрт үртейін яудал, әлінс холын сейін, намық аршывай. Печенегуд таныриг, бей солдач яводый. Арюн орсру өнгілчих күйгэсэн, андгай тангарға мартуза. Ататна дарж, алдар цола мандуулах, аугай ховтай төржайчий. Хучин шанхурумын киевару нестугай, хулейж адачуайм тэнді тактай хачин. Найнт у меня, мана цирк ядова. Алцлагд сингергит мана эргингерева. Дайсна, дайхиндар синг зарихтру слана. Дарю наша давцлагд явна. Атолавник, наэр хурмин нур. Арсару минь, эрчулю тэвалч. Аргалун седгил минь, майс чуэн. Даяр олын эгнутгий хан төлө дарастай хундаг өрхий күснэм. Владимир нойны ялдар, үйэн үйд бадар түгу а. Орс орны эзэм болоад, эцэг чэнэй. Орс улс чэн хамгаас хүчэрхэг а. Ялсан дайсан чэн та томшигүй. Лэд хоосу хоцарч. Людмилаг өөр хүндаг хүнэ. Энгээд бэдны горилог тасархэнэ. Эргээд гэртэй харихаш. Бэдхий гутар хүлээ. Саган эрхэд, бэ печенэгийн ханта хэлцэн. Бардам Руслантай тоца бодач, байрлдаг цаг ирнэ гайгүй.
Чин зоригт баатар минь. Би хичнээн баяртай байна гэж. Чиний ялалт бол өдөр шүнгийн удаан хүлээсний минь төлөө. Өдгөө надад шагнал болов. Харгуй замыг игээвчээр ширтэж зогсохдоо харийн нутагт чамаага гайтахгүй гэж айдаг байв. Харин миний хувьд дайснаа дарсны төлөө шагнал юу байваа гэвэл эх нутагтаа исэн мэнд эргэн ирж эгэлгүй үзсгэлэнд чамтайгаа учрах итгэл найдвар байлаа да. Юу сансан чинь ерөөлөөр биелж начин шонхор шиг эрэлхийг чимэн надтай ирээд байна уу шүү. Назарын улс дорой тэж байна. Шинэ нутаг хэрэгтэй байна. Владимир ноён охиноо дагуулж улс нутгаа сан таслаж өгөн. Ийм ихнэрийг алдуу за. Та айлтгүй. Омогт Ратмирийг мөрөөдөөгүй. Охин хүүхэн хорвоодөөгүй. Нэрээ би хуулахгүй. Людмилагийн эцэг нь болно та. Үүдээ ноёны ивэлийг олохын тулд юугаач би хайрлахгүй. Хангал хурдан хөлгүүдээс хамгийн сайнын түүнд барий. За хүмүүс ухаантайхан зүрж маргалгүй. Ураг барилдах тухайгаа яриарэ. Ноён одоо өтөлсөн түүнд түшиг тулгуур хэрэгтэй. Итгэлт илдэгч нь үнэлдэг хүн шүү цаадах чинь. Охныг би авах хэрэгтэй. Одоо нэгэнд хүлээж залхлаа. Ноёны охин чамайг гол бол яах вэ? Охныхоо толгойг эцэг нь мэднэ. Фарлав, чи дахиад л арх хэргүүлэх нь үү? Нийслэл Киевт би найранд урагцсан. Байц! Хундаг дарсын дэх тогт гэмгүй ээ. Хамаг загалмайтан цаан чинь хамстай чуулж байна. Эсвэл чи сүү билик тавьж Людмилаг их нэрэ болгочихсан анатай байгаа юм биш үү? Үгүй нэрэ. Гэрлэг нас мэн чи боллоо. Владимирын хүргэн болчихсан байхад яад гин? Сархан их билэг барьж байна шүү. Сүй тавих танаа их хүн сүйхэтэй ир бололтой. Ноён та таамаа мэдэрэ. Владимир ноён гэрлэхийг зөвшөөрнө. Баярлцгаа тамине төргөлцгөө. Владимир ноёны найранд очицгоо. Бага өхнөө манай ноён баатар Русланд эхнэр болгож байна. Өнөр олноороо найрлцгаа. Бүжгэлцгээ. Өнөөдөр наригдаг өдөр байна. Өнөхтөө сархтыг хөнтөрч ууцгаа. Дархан ноёны дарс дуусахгүй. Thank you.
Сүй билэг тавихаар Византигаас илж ирсэн байна. Сүйл барьж морилдоо шүү. Харж байгаа биз? Далайн нор нэг нь тэр нэг долоо жих шахаж байна. Хөхтэй чим, хөр хилэлтэй чим. Эхэм зашид минь сэнгэцгээ. Эсэн мэйн ергөө дарж өгөө. Алтан хундага бүгдээрээ. Антад бадар саар дүүргэцгээ. Ахнын царайлаг юм аа. Онгон цэцгээс болбраа юм. Эслав чуудын охид үдсэглэнтэй билээ. Тэр үс цус нуруу торогийн харда. Тийм ээ, манай охидыг дагуулахгүй юм. Эд, хайрын охиныг алдаж тээ бид. Эргээд хосон боцхон тээ. Эр нөхөр нь болж байгаа. Энэ ноён хэн бэ? Руслан уу? Печенегүүдийн эрлэг болсон эр. Тэдний байнгын дотлогоноос хийв их нэг энэ хүнийг хамгаалт. Уртман зогоо энэ гурван эр. Гурван зэрэгсийн учир юу вэ? Бид нар Русланы өрсөлдөгчд. Хор шара багтаад ядаж суугаан энэ. Тэр цан суугаан оргодой. Илдээ хүчээр хийв нутгийн их төлсөн зоргтэн чин. Наадхан. Эх, цанд фарна. Нарийн ширээний ард ялагдаж үзээгүй ээр. Төлөөний талбар тунж гайхгүй юм. Гүнэгт бодолд автсан гуравдах нь хэн бэ? Хазарын залуу хан Ратмир. Харамсаж суугаан ийм учиртай юм биви? Харин тийм. Эдний хувьд найр, найр биш болоод байгаа юм. Та хоёрыг айдсны хүүхдүүд минь. Эрүүд инхий чин төлө хундаг өргөй. Хамгаас инхри үрээ би, Руслан чамд өглөө шүү. Гүн хайраар охныг минь үргэлж хайрлаж яваарай. Аз жаргалыг хамтдаа амсч, алаг нүдний цөцгийн мэд, аливаа гай түлгэрээс хамгаалж яваарай. Хайрт охны тэн нэг насаар хамгаалж явхаа амдгайлий их ноёнтон минь. Энэ би алдархад хүрсэн ч, инхри Людмилагаа хэнд ч өгөхгүй. Хайр таав минь. Халуун дулаан гэрээс тань хар дүүр дотхны би. Ач танаас холдохлоор альва бүхэн хоосон санагдаад айх дэрэх санах байхтай таныга. Гашуун байна! Арсны гашууныг дараарай! Үнсэн царай! Гашуун байна! Рогдай, Ратмир, Фарлав. Учир явдал ийм болсонд уучлаж үзээрэй танаар минь. Хатнаа болгох өөр өвсгөөчүүдийг хайгаарай. Харин Людмила Русланых боллоо. Руслан уу? Тэр надаас юу гараад ирдсэн юм бол? Аяа, ганцаараа би гэртэ харих нь дээ. Хүчит ноён Руслан чамда насны жаргалыг хүсэн ерөөй. Надаас өрссөн чамайг хараад идэх. Хонгор хосоо одоо өргөө юундын залый.
хоштын их амьдралдан жаргал юг ерөөй. Та шатар тоглохгүйсэн болов уу? Эцэн ноён таныг тулаан дурж байна. Бодол уралдуулж ноёнтой өрсөлдөх нь бодонтой тулалдахаас хэцүү байхаа да. Би энд үлмид чинь байна, Людмила. Билэг ерөөлөөр шамтайгаа би ханиллаа. Игнэгт би чинийх боллоо. Ир нөхөр минь. Ирмгийн шонхор минь. Хайрт Руслан минь. Людмила! Людмила! Ноён ялла! Хожидг орол, хожилла. Эцэг минь! Сүйд боллоо. Сүйд боллоо? Яагав? Людмила яв! Үл мэдэх нэгэн хүч булаач одов. Эндээс сайл! Хар хэрэгтэн! Людмилаг хамгаал чадаагүй чи одоо миний хүргэн биш. Чи амдгайсан шүү дээ.
айлчид минь, анд нөхөд минь, урдийн гавьяагч нь би мартаагүй. Өвөг нь намайг өрөвдөж үз. Одоо та нарын хэн чин охныг минь аврахаар явж чадах уу? Тийм гавьяа байгуулсан хүн би ханьяа хамгаалж чадаагүй. Хар хэрэгтэн чи харамс, үйл, бальхир. Тэр хүнд би охноо охинор болгож өгөөд дээдсээс өвөлсөн улсынхаа тэн хагсыг шагнана. Би явна. Сүйт гарахгүй хөөрхи зайлуул. Би явна. Би. Фарлап, Рогдай хоёр. Би ч бас. Бас хан Ратмир хүртэл явах нэ. Одоохон бид Мордой мэллий. Орчлог тойрсон ч бэлэн байна бид. Сайн эцэг таны сэтгэлийг удахгүй амраана. Санаа бүү зов. Охны тэн бид авчирна. Зориг мохлоггүй явж, зовсон намайг амрахтун. Андууд минь, ингээд би ашгүй нэг хээр гарлаа байна. Мөдхөн авар гамжинтай учирч мөрөөдсөн бүсгүй хэн төлөө махан аваа осгож цусан далай нэлийдгэн дээ. Эндээ элитэтэн цавчилдаж хүлгээ хөлөртөл байлна. Нөхөд минь, хэдүүл ингээд салцгаах уу да? Хэтийн явдлыг заяа мэдэг. Үлгийн хэн жолог сул тавьж гай. Хүрх газар маань өөрсдөө хүрх. Эрхэм хүмүүс тавтай морил. Эрхэг Руслан чамайг мэдчилээ. Хорин жил би энэ газар хонглын мохорт өдөлж сууна. Аль хэдийний зөгнсөн тэр өдөртөөгөө ашгүй нэг юм ингээд учирлаа. Аштин заман нэг юм шүү. Алив суугаач. Тэгэл үгүй минь сонс. За мэдтгүй Руслан минь охтыг хулгайж гарсан олиггүй муухай нэгэн өгөн харанхуй уулын эзэн хар шидтэн гэгч байдгийг. Авал ихнэр чинь тэр булааж. Алаг зүрхий чинь шимшрүүлсэн юм шүү. Илүү юм би хэлэх ёсгүй юм. Ирээдүйн чинь хувь заяа
чин зэрэгт хөвгөө минь чиний л гарт байгаа шүү. Зоригэлж асуусны минь уучил. Зорсон хэрэгт минь тус болж урддах замын минь зааж өгсөн өчр явдлын битүүлэг буурал өгөн та хийсэн бэлээ? Бүйд газар юунд ирсэн бэлээ? Эрхэм хөө минь. Балар сүрдэг нутгаа би баргал мартаад суунда. Уугул суугул фин хүн билээ би. Уул модондоо мал сүргээ хариулж, ой төгөл ус барих, оморсон хад асхан дунд хөөр хилэл тэхэн залуу насны хөгжил цэнгэлээс өөр юм огш мэдхгүй байсаар он жилийг өнгөрөөсөнсөө. Гэвч амар жимир тийхүү суух сая тавлан байсангүй. Үйлийн үрмэн намайг хөтлөв. Ай, баатар минь, тэр бол найнаа байсан юм. Ханшир тогтолсоор би хайр сэтгэлээ илчиллээ. Найна, чи надад бусдаас инхрий санагдан. Ам бие чам зориулъя. Малчин минь, би чамд сэтгэлгүй. Тэгтэн би фин нутгаа орхиж тэнгис далайн аюулт мандлаар тэсвэр зоригт нүхтийн хамтаар тэртээ эрэгтэн хөвж очоод байлдан тулаанд гавья байгуулж бардам найнаг эзэмтий гэлээ. Данч найнаг үгүйсэн сэтгэл минь дайн найрын их чимээн дундж асгад финийн эрэг рүү аргагүй татаад болсонгүй. Хайр газраас би эргэж ирлээ. Хайртай чамда шүр сувд алт мөнг олзож авчирлаа. Энийг би нөхдийнхөө хамт өсднийг цавчин алж ирлээ. Найна минь, найдын сэтгэлээр би чамайг хайрлана. Баатар минь, би чамд сэтгэлгүй. Ингэж хэлэхээр нь хайр сэтгэлд шунсан би итгэл алдаж бодол болж байснаа. Илбийн хүчээр найнагийн сэтгэлийг эзэмтий гэж санаа шулуудлаа. Зөрүү түүнийг ховстож сүрхэнд нь хайрын гал ноцоё гэд. Байгаль дэлхийн мохорт балар харанхуй ойд шидэтний номыг үзэж идэтний эрдмийг судалсаар үл үзэгдэх он жилүүдийг үдэж удраасаар удлаа. Баатар минь, би чамд сэтгэлгүй. Герой, баатар минь, би чамд сэтгэлгүй. Тэгээд хүссэн мөч нэгэнт ирж аимшигт нууцыг би тайлав. Хүсэл сэтгэлдээ автан байж шившлиг залбирлаа яран хийв. Сайхан найна минийх боллоо. Сансанда би одоо хүрлээ.
үгүй хараач та. Найна чи мөн үү? Найна. Болсын чин хаачав. Хэлэч. Хурмас тэнгэр чамайг ийм аимшигтайгаар хувиргав гэж үү хэлэч. Хайр сэтгэл зүсгүйгээс хангасаар би удав уу? Удав уу гинэ? 40 жил болж байна. Одоо би 70 нас хүрээд байна. Гэвч найз минь тэр яхав гин залуунаас өнгөрөөл биз? Мэдээж одоо би буурал болсон. Ялахгүй бөхтөрч болсон биз? Яаж залуугийн шиг байхав те? Цог залмин унтраа биз? Царай зүс минь гундаа биз? Чалчаа юм биш гэлээч би чамд нэг нууцаа хэлий. Би чин шид тэмгэн шүү. Чи ч бас өтөвч. Гэхдээ тэр яахав? Чин зүрхний учрыг би отолголоо. Тэр чин хайрлаж дурлахын тулд заяагдсан байдгийн байна шүү дээ. Тэгээд одоо сэтгэл минь сэрж, хайр дурлалдаа би шатаж байна. Хамаг сэтгэл минь шаналж байна. Ай юу чамайга тэвэрээ. Надтай ирээч баатар минь. Манчин би үхлээ. Атгийн амтан. Амар байсан миний сэтгэлийг арах шидээр ховстон байж, оргилсан хайр минь овцуулж орхиод отоо болохоор жих шин гинэ. Мушчиичүүд гэдэг ийм итгэлгүй уусай гэм та. Болчи, өөрийн чинь хогтер. Мутрихгүй. Охтыг эмхлэгч минь доромжил усныхаа үсийг заавал би авна. Хар санаатай юм болохоороо шидэд тэр эмгэн чамайгч гэсэн үзэн ядах биз. Харуусал зовлон гэвч мөнх биш шүү дээ. За явдаа яв хүмүн. Аян замдаа сайн яваарай. Ахийнхаа үгийг битгий мартаарай. Руслан, Руслан, ир нөхөр. Руслан! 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 Руслан, ир нөхөр. Руслан.
үдсэглэнд хадагтай тайвшир. Өнгийн цэцэрлэгт цэнгэж, гонигт бодлоо мартаж, гутруу сэтгэлээ сэргээ. Хонгор чи миний үгүй болохоор хорвод би амьд яваад яа? Хар санаатны шунлаас болж хагцан зовлон үзлээ би. Муха шиднээс би айхгүй. Муха үзүүлэлгүй өгч чадна. Эдэд цэцэрлэгийн дунд сэтгэлээ сэргээж зингээрээ. Надо чиний ор таш хэрэггүй. Ойта дуу чин чирэггүй. Идэ чин чирэггүй. Ини чин бийтэхгүй. Сонсохгүй. Цэцэрлэгт чин би үхэн. Подумала, хэсэг бодсна идэ тэхэллээ. Thank you.
ашгүй юм уу хаа? Газрын битэг. Үс сахлаж ирсэн. Бодрын амтаа. Өдөхөр буйтхан газар хөнөхтэй дарс сүгэнсэн шээг хөөрөн баясч гунгийг мартаад хөлчөөхөн суух жаргалдаа. Мор дарсыг хүртсэн шиг бодох юмгүй санах юмгүй. Руслан! Руслан! Ойр ганц цараа байна. Мөр яв гарч. Одоохон би чамайг танилгаж тэг саадгүй болый. Тэнгэр минь, амь минь авар. Нэр төргүй өөдгүй амьтан тогтож байгаад толгоогоо ахуул. Эр хүний шинжгүй амьтан чи ингээд үх. Фарлафута? Тэмэ, би байна, орогдай минь. Фарлафик Руслан гэж андуурав. Бала эртлээ согтсон хүнд ингэх бич. Хүн андуурав үйчүүгээрдээ. Тэйшээ дэвх. Тэндээс чи Русланыг олно. Бас сайн ирмэн. Хэр талд чив чимээгүй байна. Хэддээ чи хинтэй ч таарлахгүй. Одоо чи миний үгэнд ор. Орчлон дэлхийгээр тэнэж явах осолтой. Өнөр Киевийн ойролцоох өвдөж авсан тосгондоо санаа амар сууж бай. Сайхан Людмила бидний их болно. Автаэр чи хайчхнав. Явсар чи намайг гүйцв. Зогсчваа.
ингэж нэг чамтай уулздаг байжээ. Элтний минь эрэнд үхсэв. Өрөлийн сүд бүсгүйг өнгөлдсөн чи өөрөө энд ясаа тавих болжээ. Жигшүүрт атаатан минь ингээд үх! Шившигт тулаанд чи ялагдав. Өгөөч! Өгөөч! Өгөлдөө! Өг! Варлав! Сайхан ирмэн, чи юу болчихов? Валрад! Азар гэртэй амьд байна ирлээ. Гуйвж унах нь байна шүү дээ чи минь. Бүрүү ханаг хэдэн дээрээ юм тавьсангүй. Тамтаггүй том нэг амтантай тулдаад хашаамдах сэлэн мэнэ гэтэл илбэд үлчхэж мөчэгөө гэдгүй би энэ хөнөгөөрө толгойг энэ мөрөнд нь хүртэл цуу цахлаа. Үнэхээр хайрт минь чи баатар шүү. Үннийг ямагт өмгөөлдөг шүү. Наина, чи юу? Ирсэн чи сайн байна. Найц чамайгаа мэдчилээ. Айгүй мэдээтэй ирлээ би. Атаатан чинь ирж явна. Мүст уул, сост талыг гаталсаар өст өрслөн чамруу айсүй. Айхан шигт Наина минь баярлаа. Гайр юу гэж гэвч айх явдалгүй. Сахалтай төлсөн мэн учиртай юм. Сайхан сахал мэн бүт байгаа цагт. Хэдзээс надад гай учирахгүй. Хэнч надад хор хүргэхгүй. Тэгвэл Руслан яах вэ? Дээр амьд гарахгүй. Үхэж таарах нэ? Үхэж таарна.
болчлоо. Сняла? Авла. И в зеркало. Талент харагдаж байна. Прекрасно. Ямар гоё юм бэ? Добро. Амар байна уу, найз минь? Добро. Амар байна уу, эрхэм та? Отныне здесь. Одоо би айлтгүй боллоо. Я это ещё. Овчин залигч нь би мэдсэн шүү. Теперь избавь. Бутрин чамаас залихын тулд энэ үний. Только шапку невидимку. Буруу харуулаад өмсчихнэ. Сюда! Наша болон дагуугаре. Найдч байна шүү би танарт. Одоохон надад лүдмилаг олоод айл! Одоохон дуулж байна уу? Одоохон! Сайхан мэдээрээ та нар сахнаараа бууж алан шүү! Энэ вэ шүү дээ малгай чинь. Энэ вэ. Чаддгийн бол барай л да. Барай даваач тэнгүүд ээ. Шийдтэн надаар таач гэнэ бол харангатуулч байгаад буулгаж явна да. Манайхан Людмил яг олдгүй. Малгайнаас л ганц боллоо. Цэцэрлэг юм булан бүрийг нэг жилээ. Нуурын эрг усан ориглуур төртөл үзлээ. Ноёны охин ер олддгүй. Ор мөргүй алга болчээ. Тайлаач ирэлхэг зүрхийг чинь эзэмдэх инкри бүсгүй энд байж ч магадгүй. Thank you.
Өргөн тал минь, өргөн тал минь. Үхээрийн ясаар хинч маяг дүүргөв. Арвас чи амьд юм. Сэрэж. Чи дуулж байна уу? Толгой минь. Алло, чи эндээс цай.
Би унт мар байн. Одоо шөн болоод байн. Намаг чи юунд дэмээсэрэв? Надад чи мэддэг бол хэлж өгөөч. Хадад туул харанхуй айн тэртэй байдаг хар шилтний шилтгээнд яаж хүрхв? Жи тэрнтэй тулалдах гэе юу? Эш чавас, сай чи чинь хүрхгүй. Ялагдашгүй овдистай юм тэрчэн. Ялаш гэл чамааг нь яцлэн. Дуулгаан даахгүй шаху явандаа чи. Дуугүй вэ, хоосон толгой. Бардаж би сайрхахгүй ч гэсэн, барилцаа давбал өршөөхгүй шүү. Хараач хой, чи чинь уур хэлэндэн шатаж яваа юм шүү. Чаддгийн бол надад гар хүрээт хэлдэй. Элент Баатар минь хайрын амай дэми үрүүзээ. Морт минь бүй хулчи. Явгар чагу байгаа дэрэ намаг ядаж ганц удаа дэлсэж баярлуулаач. Одоо боллоо. Гартаа үлдэгч нь би мэдлээ. Онцолж чамааг би сорьсан юм. Он удаан жил хүлээсэн хүн маань чи мөн байна. Хэлэх үгээ минь сайн сонс, Баатар минь. Эч бас хавтай Баатар явлаа. Гэвч үүлийн өрөөр би дайсантайгаан учирсан юм. Дайсан минь миний дүү байсан юм. Орчгор вийтэ 20 алт сахалтай төрсөн. Хорн санаад хар шидтэн. Авраг бейдэм на тархаж, аль багаасаа надад жөтөөргсэн. Анергүй харанхуй нэгэн шөнтөр араатан адил гэтэж ирээд, толгор элдээр хүзүүг минь таас завчаад. Олгойд минь амий минь үлдээж. Элвэд элдээн мануулсэн. Энгээд амьд мөртлөө адаат нам дарж чадхааргүй болсон юм. Харин Баатар чамааг заяа тавлинчин төшөн. Хад тайлдийн минь чи яв. Тэгээд тэнгэр чамааг ивэг. Гэхдээ санаж ав. Ач эцэж хар шидэтний хамаг хүчин сахланд нь вэ шүү. Эл дээрээ сахлын тас цэвчвэл элбийн хүчин үгүй болно. Элсэн үгий чинь хэрэг болгож өгсөн эл дээр чинь өсднийг дарнаа. Нэгдүгээр анги төгсөв. Монголын үндэсний олон нийтийн телевизийн дуушлагын студ 2009 он. Уран бүтээлийн Юнус нэгдэл. Руслан, Людмила 2. Александр Сергеевич Пушкиний найрглас сэдвлэн бүтээл. 2 дугаар анги. Ах, Атлби чамд аимшигт мэдээ авчир. Өнөөх Руслан чин шидэт илдэг болоод хонцон до шатсаар салхи мэд дотлогож явна. Сахлыг чин тас тавьчиж мэдэн шүү. Русланыг чи хөнөөх ёстой. Үгүй бол чи өөрөө өхнө гэж мэд. Наадаг яэлсэнт минь зарилгийг тань биелүүлгээд даруу ниси. Хайртай, хайргүй. Хайртай, хайргүй.
Айн саан хайдлосын ахитыг дуудаж, арзуулж, дуулуулж, сайрам бүжэг хийлэг. Русланыг энд төөрүүлээ. Уруу татаж, усанд живүүлэг ёстой. Унсан мариндан унтолдог өвс өгч. Яг энд явгалаарэ. Ялтай шүү, хордож чадахгүй бол. Ирч явна гайхал чинь. Эвэр бүрээгээ үлээж байна. Айны хүнийг бид энд саатач гэж гуйдгийм. Аялгууд сайхан дууг маань сонсооч гэж урьдгийм. Лусын охид бидэнтэй усны гүнд ороочтэй дээ. Руслан минь дуугаад ирээч. Ханийн заяагаар учирсан хүү минь. Худлаа, муу ярийн амтан. Зай, зам тавь. Дахиараа хүлэгэм. Давх. Сэрээрээ. Шахар. Тэр.
Наша хүрээ тэр найз минь түргэл. Тэнд дурслан явж тэр нэг барайвэ. Тайч. Хоть бы минор кша. Над моря бахан сутак кат. Надас чей тайда хва.
Найд минь гайгүй чи. Ад чи төрийн хүчиг үүснэ чи. Дуудаад нэмэргүй. Хар шидэтнэс чи зайлахгүй. Людмила. Гараад ирээч, Людмила. Ил гараач. Чи минь хаан байна, инкри хаан минь. Энэ чинь миний Руслан уу та? Зүс царай. Алхаа гишгээ. Шатсан мөн байна. Гэвч царайн зэвхий. Гарц нь галгүй. Халаг минь. Хар муучсан байна шүү дээ. Руслан. Ингээд миний их боллоо. Сайхан мөчт ингээд ирлээ. Сансандаа би хүрлээ. Хар шидтэн хаалган дээр чинь би ирээд байна. Эвэр бүрээгээ үлээж эрүүл тулаанд дуудаж байна. Thank you.
Улаанбаатар ирмэн. Ингээд чи шившигт он. Ид шидтний хүч игүүц. Алга урлалгүй эзэнтэй минь алга ач наадаха. Алга ач. Алга. Чама хорхо болий. Эр дөргөч нь үнлээд эргэж хамтан санхаа болио. Гэмгүй яв одоо би буй. Гэхдээ нэг л болцох 50 ш. Хорон санаад шидтэн чи дуугүй вэ? Үгэнэн сонсооч баатар минь. Аваад их нэр имийн зовоосон адгийн муу чөтгөртө Руслан би ярилцахгүй. Хурцын ил дээрэ харин хулгай чиг хисгэн. Сар одонд хүртэл нэссэнч сахлын чинь би тас цавчин. Хүлэг баатар минь намайг өршө. Айдаг намайг тавиачтай. Хүч минь барагдлаа. Амь минь өршө. Номхон болчин болый, тушаахтун, хэлсэн гадарчин бууя! Одоо чи минийг болсон, минийг чи чичирч байну. Ор сэрийн хүчинд дийлдээд, бууж өгөх цагчин болчдээ. Айу, намаг дариухан, амраг дүдмийн лад минь хүргэж өг. Где твоя кровь? Сахан гойчин хаан байна одоо. Сах би чин дуулганда хатгый. Дуслара. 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 Чи хаан байна? Амь заяа минь. Авиа гаргаж чимээ өгөөч.
Би ирээд байна. Людмила минь хаанчлаг. Харах нүд минь харанхуйлж эхлэв. Угүй. Ойлгоор элд миний гарт минь байна. Толгой минь бас мөрөн дээрэ байна. Чи хаа байна? Людмила чин сүүдрөвчөнд байгаа. Шидэд торндор унтж байгаа. Би хүрээд ирлээ, Людмила. Хүрээд ирлээ. Сэтгэлээ хатамжил ноён минь. Хайрт Людмилага унтаа чигээр нь харих замдаа аваад явдаа. Халуун сэтгэлээ энэрлэр дүүргэж хайр нэр төрөө эрхэмдэж яваарай.
идэрх гайхал эд багч нь ханаж явна уу? Гайгүй. Гай төтгөр чам дуучнаа. Хүмүүс хором бүдгийч алгуурлалгүй печэний бүдгийн хүрээнд хуй салхи мэт давхиж хүр. Эднийг дотлох цаг боллоо. Эс тэгвэл Руслан хүрээ дэрнэ. Хуй! Зогш! Зогш! Эх хаашаа ингэдлээ яаран давтлагаа. Өлчүүнийг нь хөөцгөлж байгаа бололтой. Харуулын хамар доор шүү. Харин энэ чинь туршуулга шүү гадаа. Би ичин хөвөн хамгаас хүчт хаамын гэлвэс би захи авчир энэ хүрмийг минь дүргэн удруул илүү дутуу юм бүү шалга сада мэд авчирсан ил чамаг шагнай Атач тэнийг л зөх явдлгүй боллоо. Одоо долтлоё. Мордой мэлэд. Эн хамгаас хүчтэй болохыг хэдэр орсод харуулад өгөл. Илчийн хүчи. Ийм учиртай байсан биви. За гайква. Мөөдгүн тэн. Морогч. Хар хэрэг хийсний чинь төлөө. Хатуу цэрлэл эрэндээ. Салбадаа би мөрийн өчнө мөшгснэн сайн болж. Үнийг галт хийж шата. Үнс чандар ямар гай болох юм биш дээ. Салбадаа гавай. Thank you.
хоёр үл цэглэнт өвсгүй. Амаргийн хайрыг надад амлсан ч найрсаг тэдний харшиг орхиж налмгар эн төгөлд ирж дайныг орхиж дайснамар таад загасчны яваа хойд сайл би заяаныхаа хантай жаргаж байна. Ратмир? Бойд зилүүд энэ газар болбороо бүсгүйд тэврүүлээд байж байна уу? Юу болох нь энэ вэ? Юлд зэвсгээ алдаршуулсан атлаа юунд түүнийг орхив? Анд минь. Одоо би эгэл нэгэн загасчин. Охтын хоосон явдлаас ахуй сэтгэл минь залхав. Ханья түшэд амгалан төгөл суух нь хамаагүй дээр санагдж байна. Жаргаж суугаа гэж нь хараад би баярлаж байна. Бүгдийг би умарцсан эрхэм нөхөр минь. Бүгдийг. Бүр Людмилагийн гоо үзэглэнч марцсан. Энхэл Людмила надтай хамт яваа шүү. Үнэн үү? Ямар хэрэглэр учраа? Юу гэнэ? Орс ноёны охин чамтай хамт яваа мөн. Хаа вэ? Би харья. Угүй. Сэтгэл минь урууж мэднэ. Анилсан бүсгүй минь над дайнхри. Заяа тавиланг минь өөрчилж, жаргал надад бэлгэлсэн юм. Амгалан инх ариун хайрыг ахин надад авч ирсэн юм. Блажен, кто на простор. Хөдөхөр бойдхан газар хөнөхтэй дар сөвлсөн шэг. Хөрөн байж гунгийг мартаад хөлчөөхөн суух жаргал да. Бордарсыг хүрсэн шэг. Бодох ч юмгүй, санах ч юмгүй. Насны энхэн чөлөөндөө наргил сухан жаргал да. Ha ha ha!
гуляю я с красоткой, доволен, сыт и пьян. Нам век людской короткой для наслаждения дать. Ну, Вика, батыр минь. Хэдийнэ миний чамд амсан тэр өдөр ирлээд илдээ ав. Седлай коня. Марья Эмиль, ноёны охиныг чинь авахаар явъя. Их чин авхар явъя. Төрчин сайн нөхөр Фарлаг минь идэрхэн болоод гинхи юмсан. Таад ихтэй аюулт замд сая гараад явлаа. Спаси. Перун шүтэй минь авар түүнийг минь авар. Хүслэнд бүсгүй чинь тэр байна. Баяр захлаг чинь ирлээ. Юунда чи чирэв чи? Русланы хүнөө. Унтаж байгаа дээр нь түүнийг хүнөө. Хоно тоник. Вот так. Хүслэнд бүсгүй чин тэр байна. Нойнтон! Слышишь, как Ард олон шоу гэж ухыг сонсну. Агсам үлэгтэй нэг ватарийг алтан хаалган дээр ирээд байна. Одоохон тэрнийг надад бараалахуул.
Людмилаг аваад ирж. Марлав. Ататанд айсын чи дараа юу? Альбин чөтгөр түүнийг хулгайлаа юу? Охин минь ягаа. Людмила унтаж байна. Удаж байна уу, Марлав? Мөрөм нутгийн балар хойд, муу ойн савдгийн саврт яг ингээд унтаж байхад нь явж байгаад би оллоо. Тэнд би мөн сайхан тулалдлаа. Тэмцэлдэж байгаа бид хоёр дээр нар гурвантай мандаж, сар гурвантай гарлаа. Ойн савдаг ойчих охиныг тэн би унтаа гарна авчирлаа. Хэн энэ шидийн нойроос гаргах юм бол? Хэзээ охин минь сэрэх юм бол? Мэдгүй. Сая тавлингийн жам нууц. Итгэж найдаад л хүлээж байхаас өөр тайлгар алга да. Людмила унтсаар байна. Гурван өдөр сэрэх гэдэг. Хэн ч сэрэлээс чадав. Юу болоод цаан чинь хуур хөгжим бүрээ биш гүрээ. Хуур лэмб цан хэнгэрэг. Сангина сангинаад байгаа юм бэ. Нойрноос охиноо сэрэхийн тулд ноён ингэж зарлигдсан юм. Сүйд боллоо. Бид нэрүү печенегүүд дайрлаа. Хэл үргэе. Печенегүүд давталлаа шүү. Бараа хүсгэн үүтэмөөрэ, бараан тос болохсоор айсу. Баахан түүдэг толгодоор дүрлдэж байна. Бамбайн, бамбар мэдг ялгулзэж байна. Ай, түмэн мордон жерлзэж байна. Асар майхан нь сайрч харагдана. Харин, дайсан, хаянд, өрлээ. Үй олнаро, үхлийн тулаан бэлдэцгээ.
Руслан? Руслан, херевтен гэнэ? С мечом? Хэнхтэг цэйчэндэ илстэ гэнэ? Ну, нет. Занайна. Погоди. Байгуэ, чамайк. Пока... Шон олагу айга цагт? Руслан, бэ тосла чдэм гэнэ? Нэг сава амид аршаанаар, нөгөө сава амигүй усаар дүүргэй. Хэдэн табаасай хэрцэг үүдад хэрэг үшлээ хан таан. Алиг бухан үүдан туцга амид зэвсэг болгоод хэвэнхнүү дайр үлэй. Аймгүй ус, амид аршаанаар, авраг вейчин шавшич, эргүүл чамайг аймаруулаад, эрч хүчийчин сэлвий. Хайрт бүсгүй тэг ай учирч, харин дайсан хиар цахуара. Людмила минь хачив. Дахиад би ганцаар болов. Тавлан гараал болж байна да хүмүн. Дайны талбар чамайг хүлээж байна. Далайсан илд чин дайсныг дарж, даяар Киев амгалан болно. Людмила чин тэнд байж байгаа. Нандин энэ бэлзгийг ав. Үдсэлін түүніхай магнайд үүнийг хүргээд аваарай. Ховсадсан нөөр түтхін зайлж, хортон дайсан чин чамас мэгдин. Хар санаагэгж үгүй болон хайрин жаргалдайг хоюул эдлээрэй. Эрхэг батармын ингээд хагсый. Эргээд уулстал өдий үздээ. Маң тоғсыз юға харч үғайм, мана хэдэн бұх хөтлүхүү айшуды. Эх хан тамайны өрсөөж хайрлы. Эдзін тани хат үйдөө айна алдығыда эх жарғадығыз үдзіне. Харин та ғанцылымду туғадыж, бұхнууд орсын сумын тару удаад бұцаж гүүгээд болохгүү айна. Орсуудын хөгөөдір, олдысын бұх хүнийг бұстайның нүүч туғаад бұхында бамбахи.
Тэшээ битгий харв. Тэнд чинь бидний эхнэр хүүхэд эгч дүүс явна. Чин урсулсан хөнөөд байсныг хараад цохиж байна. Атаахны сүнс чамайг да. Алд бие их чинь хоёр болгоё. Айсын бичгийг адгуулсамаар. Хайр үуч гişгүүлхэр үчидэж байна. Бүсэлж байна. Арслан бар араатын шиг архир. Сүрттэй, илүү сүрттэй, бүр сүрттэй бархир. Сайн хашгирахгүй бол шавхуур дуулна гэж мэдээрэй. Улстан аугаад ачи юм аа. Үзгэлэнд Людмилаг авах эрхтэй юм. Амьд байна охин минь. Анисга нээлээ.
Энхри охныг минь эргүүлж амилуулав. Руслан, Людмила мөн чи авар завширсан болохоор авайл их нэрэ болгож ав. Хэн намайг хорлов? Би! Би, Руслан, өршөөж үз. Хэлчрүүлж хайрн, Владимир ноён минь. Атын хүчин ховстуулж. Апгийн хэргийг үйлдэг би. Людмила сэтгэл алдраад. Егшүүр дамтын чи зайл эндээс. Баяр тохиолсон болохоор чамайг өршөөй. Бараага харин миний өргөнд дахин бүү харуул. Эх ноёныг зөөлөн байгаа дээр эндээс төргөн зайлж үз. Сэтгэж чамайг шүүсэн бол. Шивхэнд болох байсан юм. Шивших тамтын чамд шивх хүртэл гойдоно. Аимшиг тар шийдтээ яасан. Сахтаа тануулаад айлтгүй болсон. Алаг ирээ малгай өмсөөд. Алаа салбтаа болог. Зовлон дуусч жаргал ирсний найранд зон олныг ордон даврий. Владимир өндөр харштаа Владимир ноён өнөр бүлээрэ найрлав гинэ. Эрт өрдийн явдал элен хулан син домгоо. Орчуулсан Хасватрын мэргэн, орчуулгын найруулагч Наран Цэцэг, дуу оруулсан Бэлгүүтэй, Хишиг Дэлгэр, Цэмпэлма, Нэргүватар, Энг Тайван, Барамсэрүүн, дууны найруулагч Эрдэн Чимэг, Асет найруулагч Болдуатар, Монголын үндэсний олон нийтийн телевизийн дуу бичлэгийн студ 2009 он.